хайсан санаадаас 2021 оны 5 дуусарын 19-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөлж болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэрэгжих асуудлыг Хууль зүйн байгууллагаар 2021 оны 6 дуусарын 22-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичиг туссан зорилтыг хангах төрийн байгууллагад цуглуулж боловсруулж ашиглаж байгаа мэдээлэл суурилан төрийн үйлчлэг иргэн хуулийн эсрэг хүртээмжтэй шуурхай хялбар байдлаар хүргэх, төрийн байгууллагууд хоорондоо цахимаар мэдээлэл солилцох, хууль өгсөн орчныг уламжлалт болох зорилгоор хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хурлын хуралдаанаар хуулийн төслийг хэрэгжих үед Улсын хурлын гишүүн Б2 газар эзэмших ашиглах эрхийн талаарх мэдээлэл нийтэд ил тод бос байгаа талаар. Улсын хурлын гишүүн энэ учрал цахим хөгжлийн үндэсний хорог байгуулах шаардлагатай эрх талаар. Улсын хурлын гишүүн энэ алтан ууйг татвар төлөгчийн мөнгөө санхүүжж байгаа төрийн байгууллагын мэдээлэл нууц мэдээлэлд багцсан шалтгааны талаар. Улсын хурлын гишүүн Ил Мөнхбаатар нийтийн мэдээлэл хариуцах шийтгэлд төрийн бус байгууллага болон хувьцаат компани хамаарх хэсэг талаар. Түүнчлэн хаалттай мэдээллийн жагсаалтыг хуульчлах нь тэр оновчтой эрх талаар. Улсын хурлын гишүүн Б-Дэлгэр Сайхан Улсын хурлын үйл ажиллагааны нууцыг хуулиар хэрхэн зохицуулах талаар. Улсын хурлын гишүүн Джейс Хватер хууль зөрчигчд хүлээх хариуцлагыг тусгаалан зохицуулсан эрх талаар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Джейс Хватер мэдээлэл зөвлөсөөр ашиглахтаа тэмцэх нь ачлын үндсэн зарчим болох. Түүнчлэн төрийн байгууллагын хувийн нөөцийн талаарх мэдээлэл олон нийтэд нээлттэй байх шаардлагатай талаар. Улсын хурлын гишүүн Цээ Мөнх Оргил мэдээллийн хил тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуулийн хэрэгжилт удаашиж байгаа шалтгааны талаар. Улсын хурлын гишүүн Б2 хуулийн төслийг төрийн болон албаны нууцын тухай хуультай уялдуулан хэлэлцэх шаардлагатай талаар. Улсын хурлын гишүүн Б-Дэлгэр Сайхан хэрэг бүртгэлд мөрдөн бацаалтын явцад илрүүлсэн мэдээлэл алдагдж байгаа талаар санал хэлсэн болно. Нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдээлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олон хувь 66.7% нь үзэл баримтлалын хүрээнд хилцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хурлаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийтийн мэдээллийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдээлсэн мэдээллийн тод байдал ба мэдээлэл авах эрхийн тухай хуулийг дагаж бүртгэх журмын тухай хууль хүчин болсон тооцох тухай архив албан хэрэг хөдөлгөөний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай улсын бүртгэлийн ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай иргэний хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай захиргааны хэрэг шүүхэд хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай зөрчил хяналт шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай харилцаа холбооны тухай хуулийн зарим заалтыг хүчингү болсон тооцох тухай банкны төх мөнгө халамжийн даатгалын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай барилгын хуульд өөрчлөлт оруулах тухай захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай концессийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн аудитын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай төрийн болон орон нутгийн эмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийг худалдан авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай шилэн засгийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн шилжих хэсгээс хууль зүйн байгууллагын санал дүгнэлтийг шилжсэн шийдвэржихийг та бүхнээс хүсье.